Нэгдүгээр байгууллагын хөдөө аж ахуйг хөгжүүлэх олон улсын сангийн санхүүжилтээр хүнс хөдөө аж ахуй хөнгөлөлтрийн яамнаас хэрэгжүүлж буй зах зээл ба бэлчээрийн удирдлагын хөгжил төсөл нэмэлт санхүүжилт авч 2021 оны 9-р сар хүртэл хэрэгжихэр болжээ. Тус төсөл нь Архангай аймагт өнгөрсөн оны 11-р сарын 1-ээс эхэлсэн байна. Зах зээл ба бэлчээрийн удирдлагын хөгжил төсөл нь Архангай аймгийн Эрдэнэулан, Эрдэнэ мандал, Хайрхан төвшрөлх сумдад хэрэгжиж байгаа ба төслийн зорилго нь аймаг сумдын малчд орлого багатай иргэдийн ядуурлыг бууруулж амжиргааг дээшлүүлэх хэмээн. За харин зорилттой бүлэг нь орлогогүй ядуу иргэд, өрх толгойсон ажилгүй иргэд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд өндөр настан байна. Төслийн хүрээнд өнөөдөр Архангай аймгийн цэцэрлэг хотод төслийн бүрэлдэхүүн хэсэг болох зах зээлийн хөгжил бүрэлдэхүүний хүрээнд сурал мэдээллийг зохион байгууллаа. Энэ бүрэлдэхүүн нь эдийн засгийн үйл ажиллагааг өргөжүүлж зах зээлд нэвтрэхт нь дэмжлэг үзүүлэх замаар хөдөөгийн эмэгтэйчүүдийн амжиргааг дээшлүүлнэ. За мөн хөдөө аж ахуйн нэмэн өртгийн шүлжээг бэхжүүлж бүлэг ядуу иргэдийг тэгш хамруулах зорилготой юм а. Өнөөдрийн байдлаар төсөл хэрэгжиж буй дөрвөн суманд төмс хүнсний ногоо, сүү цаан идэ боловсруулах, модон идэлл, ойдол, хүнсний ногоо тариалалт зэрэг чиглэлээр 6 бүлгийг зохион байгуулах, бүлгийн дүрэн боловсруулах, тэднийг чадахжуулах мэдээлэл өгч гэрээ байгуулан бүлгийг баталгаажууллаа. Эдгээр бүлгийн гишүүдэд Монголын үйлдвэрлэл үйлчилгээний хоршуудын холбооны сургуульч багш нар ирж бүлгийг хэрхэн байгуулж, яаж доктортой авч явах талаар мэдээлэл өгсөн юм а.